Нэгдсэн эмнэлгийн бүтцүүл ажиллагааны стандарт гэж байгаа. За сум дундын эмнэлгийн бүтцүүл ажиллагааны стандарт, төрөлцсөн мэргэжлийн бүтцүүл ажиллагааны стандарт гэж байгаа. За тухайн стандартуудаар бол бүгдийг нь бол төрөний машинтай байна гэсэн бол заасан байдаг. За тухайлах юм бол 6717 гээд 2018 оны дөрвөн тусламжийн төвийн бүтцүүл ажиллагааны стандарт ус гэж байгаа. За тэрэн дээр бол нийт дөрвөн тусламжийн төвөнтэй 100 мянган хүн ам буюу түүнээс дээш хоцорон газар бол дөрвөн тусламжийн төвтэй байна. За мөн 10 мянган хүн ам тутам хоцорон газар нэг төрөний машин 3 эмчнээ өгнө гэдэг бүгдийн стандартчлал заасан байдаг. Хувийн эмнэлгүүд байх боломжтой. Ер нь бол одоо нийслэл Улаанбаатар хотын хэмжээнд төрөгний машин 300 гаруй төрөгний машин бол байгаа. За үүнээс 85-аас 90 орчим нь бол нийслэлийн дөрвөн тусламжийн төв дээр бол ажилладаг. За нийслэлийн дөрвөн тусламжийн төв маань бол шуурхай удирдлагын төв гэж бол байдаг. За шуурхай удирдлагын төвөөр бол 103 дуудлага гэсэн мэдээллийг шууд аваад тэгээд нийтдээ одоо нийслэлийн хэмжээнд 5 салбартай нийслэлийн ингээд 6 дургийн хэмжээнд үйл ажиллагаагаа явуулдаг. За төрөгний машинуудад юу байгаа? За эрүүл мэндийн сайдын 2019 оны А294 гээд эрүүл мэндийн сайдын хүчин төлөв мөрдөгчөө тушаал байгаа. За тэрэн дээр төрөгний машин дотор одоо яралтай үеийн эмнэлгийн хэрэгсэл ямар эмнэлгийн хэрэгсэл байх вэ гэдгийг бол хавсрал дээр тухайлан заагаад өгсөн байгаа. Мөн сая би хэлсэн 6717 гээд 2018 оны стандарт байгаа. Тэрэн дээр бол бүгдийг нэг наривчлал заагаад өгсөн байгаа. За зөвшөөрлийг бол тээврийн цагдаагийн албанаас яг энэ маякийн зөвшөөрлийг бол олгодог лицензийн төв гэж байдаг тий. Тэрэн дээрээс бол зөвшөөрлийг нь бол олгодог байгаа. За манайхаас бол яг энэ дөрвөн тусламж ямар үед явагдсан бэ гэхээр осол гэмтэл за амьд хинсэн үеийн тусламж үйлчлэгийг газар дээр нь буюу эмнэлэг хүртэлх үед одоо өөрөөр хэлэх юм бол төрөний машин дотор тусламж үйлчлэгийг үзүүлж байгаа. Энийг бол бид эрүүл мэндийн салбараас бол тусламж үйлчлэгийг шууд үзүүлдэг. За үүнийг бас эмнэлгийн тусламжийн тухай хуулиараа мөн бас заагаад өгсөн байгаа. Машин төргөн тусламжийн автомашинтай байх хэсэг зөвшөөрлийг нь ханаас олох? Би дөнгөж сая бас хэлсэн стандартууд байгаа. За жишээлбэл одоо төрөлсөн нарийн мэргэжлийн стандарт, бүтцүүл ажиллагааны стандарт. Тэрэн дээр төрөгний машинтай байна гэж заагаад өгсөн байгаа. Тэрнээс ямар нэгэн байдлаар зөвшөөрлийг бол олох байдал манай яамнаас бол олгодог баг. Зөвшөөрлийг стандарт дээр бол нэрийн заагаад өгсөн. За буйны байгууллагууд болон энэ хангалттай нийлүүлэх төвүүд төргөн тусламжийн автомашинтай байна гэдэг юм мэдээлэл байгаа. За энэ тал дээр бол ямар нэгэн байдлаар стандарт дээр бол төрөгний машин байна гэсэн заалт бол мэдээж байхгүй. За тэр тусмаа маягтай байх тийм заалт ердөөсөө байхгүй байгаа тий. Тэгэхээр манай дээр бол яг энэ им ханган нийлүүлэх болон буйны байгууллага дээр маягтай тийм төрөгний машин байна гэсэн мэдээлэл бол одоогор л байхгүй.